Bonjour, je suis. Сайн байцгаана уу? Намайг Жоким Тэл гэдэг. Би Novi Group-ийн олон улсын экспорт хариуцсан захирал байна. Би өнөөдөр Novi Group-ийн Beauty Success franchise-ыг төлөөлөн та бүхэнтэй мэндчилж байна. Beauty Success franchise нь дэлхийд 300 гаруй салбартай. Үүний дийлэнх нь Франц улсад байдаг. Манай группийн төв офис Францын өмнөд зүгт орших Бордо мужийн Перегио хотод байрладаг. Энэхүү групп нь дэлхийд үнэртэн гоо сайхны 650 салбар дэлгүүртэй. De Mongolie. Бид Монгол улсад франчайз салбараа нээн хамтын ажиллагаагаа өрнүүлэх болсон нь чанарын өндөр шаардлага хангасан, хэрэглэгчдэд таатай өнгө төрхийг бүрдүүлсэн орчинд дэлхийн хамгийн том нийслэлийн нүүр царай болсон алдарт брэндүүдийг Монголын хэрэглэгчдэд хүргэх зорилготой байсан юм. Дэлхийн 5 тивийн 30 оронд салбартай ба Азийн анхны салбар нь Монгол улсад нээгдсэн. Цаашдаа энэ бүс нутагтаа үйл ажиллагаагаа өргөжүүлэн тэлэх болно. Même région du monde. Beauty Success est une société familiale. Beauty Success нь үе удам дамжсан гэр бүлийн бизнес юм. Nos valeurs et dans ces valeurs, Бидний зорилго бол өөрсдийн бизнесийн үнэт зүйлсээ бусадтай хуваалцах юм аа. en magasin afin de pouvoir vous Энэ нь энгийн байх, эрүүл орших, манай франчайз нэгдсэн дэлхийн алдартай брэндүүдээр дамжуулан Францын үнэртэн арьс арчилгаа, нүүр будгийн бүтээгдэхүүнийг зөвлөн санал болгоход оршино. avec nous, ainsi que des marques Францын нутаг нутгийн тусгай жор, өөрсдийн гэсэн уламжлалт дахин давтагдашгүй өвөрмөц арга барилын дагуу үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг онцгойлон Монгол хэрэглэгчдэд хүргэж байна. en exclusivité avec nos clients mongols. C'est un vrai plaisir de pouvoir Өнөөдөр группээ төлөөлөн Монгол улсад айлчлан ирж Монголын хэрэглэгчдэд баярлаж талархснаа илэрхийлэх завшаан тохиосонд туйлын баяртай байна. Ялангуяа өдөр бүр манай дэлгүүрт морилон ирж тухлан саатдаг үнэнч хэрэглэгчдэдээ баярлалаа. Энэхүү завшааныг ашиглан бидний төслийг дэмжин хамтран ажилладаг брэндүүддээ талархал дэвшүүлж байна. magasin. Aujourd'hui, Beauty Success Mongolia-гийн Францын уламжлалт дахин давтагдашгүй өвөрмөц арга барилын дагуу үйлдвэрлэсэн дэлхийн алдартай брэндүүд урлангуудыг төлөөлөх болсондоо бахархалтай байна. Très bien.